Монголын үндэсний олимпийн цогцолбор өнгөрсөн хавар хамтгайтад нээлттэй хийсэн. Энэхүү цогцолбор нь Сагсан бөмбөгийн спортыг үүсгэн байгуулагчдын нэг, Сагсан бөмбөгийн спортын ууган мастер Содном Зундвын нэрэмжит юм. Тэгвэл өнөөдөр тус цогцолбрын төв талбайд Содном Зундвын гэрэлт хөшөөг босголоо. Өнгөрсөн авд манай спортын тэр дундаа Сагсан бөмбөгийн залбирт түүхэн тэмдэглэгдэх чухал үйл явдал болсон. Тэр нь Монголын анхны NBA-ийн стандартаар барьсан Монголын үндэсний олимпийн цогцолбрын нээлтээс юм. Хамгаатад байрлах уг цогцолбрыг хүн ам хөгжил, нийгмийн хамгааллын сайд Эрдэнэ Сагсан бөмбөгийн ууган спортын мастер Аавынхаа дурсгалд зориулан анх санаачлан байгуулж, Аавынхаа нэрэмжит цогцолбор болгосон юм. Түүний аав Сондвин амьдралынхаа 30 гаруй жилиг Сагсан бөмбөгийн спортод зориулж, өөрийн гэсэн тод мөрөө энд үлдээсэн тамирчин хүн юм. Тиймээс тэрээр Аавынхаа энэх гавьяаг үргэлжлүүлэн Сагсан бөмбөгийн спортын хөгжилд өөрийн хувь нэмрээ оруулсаар байгаа юм. Үүний нэг жишээ нь энэхүү цогцолбор юм. Тэгвэл Эрдэнэ сайд өнөөдөр спортын мастер Аавынхаа гэрэл төшөөг тус цогцолбрын төв талбайд босгосон. Би зөвхөн аавдаа биш, Монголын уй уйн бүх сагсчид Сагсан бөмбөгийн спортын салбарын нийт зөвтгөлтнүүдэд зориулсан ийм хөшөө. Энэ бол хойч ирээдүйн залуу үед бас бахархал болох, үлгэр дуурайл болох тэр Сагсан бөмбөгийн спортын үн цэнийг мэдрүүлэх энэ зорилгоор бол хөшөө босгож байгаа. Эрдэнэ сайд сайдынхаа алба ажлын хажуугаар Монголын үндэсний Сагсан бөмбөгийн холбооны ерөнхийлөгчөөр ажиллаад өдгөө дөрөвдөх жилийнхаа нүрийг үзэж байна. Уг холбоог тэргүүлж яваа хүний хувьд Сагсан бөмбөгийн спортын хөгжил зэрэгцэлтэд өөрийн хувь нэмрээ энэ мэт оруулсаар юм аа. Таны маань спортод зориулсан хувь нэмрийг үнэлж Малар Трэйд компани төсөл дээр баригдаж байгаа спортын ордон нээгдэж байгаа хөшөө энэ сайхан үйл явдал давтчихад би их баяртай байна. Энэхүү цогцолбороос төв дэлхийн алдар цуутай Сагсан бөмбөгийн тамирчид төрөн гараасаа гэсэн үгнээс анхын цогцолбрыг байгуулж байсан төвтэй. Тэгвэл одоо энэхүү цогцолбортой өвлийн спортын баз зүрийг тавихаар төлөвлөн бэлтгэл ажилдаа ороод байгаа юм байна.